За, hello guys, энэ бичлэгээр чиний аккаунтыг сонирхъя. Бичлэг оруулах гэж байна. За, тэгээд энэ залуу маань одоо нөгөө нэг манай Kitsune giveaway дээр ялсан залуу шүү дээ. Нөгөө нэг амар азтай ялсан залуу шүү дээ. Одоо Kitsune байгаа гэж найж. Би бол Kitsune өгсөн. За, тэр нь шууд шалгаад эхлэе. God юмтай юм байна. 600 мастай. Тэгээ порталтай мэдээж маш гоё. Порталтай. Түүнтэй Shark Anchor-тай юм байна. 600 мас бас. Skull Guitar 300 мас. Тэгээд Ghoul V3 Awake юм байна. Ghoul V3-тай бас Awake-тэй. Ийм. Аватар нь бол нэг иймэрхүү. Sky-го. Тэгээд haki-н нэг юм нэг улаан юм шиг ийм haki-тай юм байна. Тэгээд шууд юунаас шалгая? Item. Курс бол гэсэн max биш. За, эдгээр юм байна, ийм байна, ийм байна. Энэ байна 500 мастай. Энэ сэлмийг бас би ашиглаж үзээгүй юм байна. За, өөр юу нөгөө нэг юу юм буутай ш. Шинэ буутай. За, ийм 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 mythic юу байхгүй маань. Accessory mythic байхгүй. Хар dojo belt-тэй юм байна. Black dojo belt. Тэгээ миний бас Kitsune шүү дээ. Okay. Kitsune. Тийм мамот дөг тэртэй. Тэгээ storage нь бол нэг юм байна. Тэгээ бодоо модоттой юм байна. За, тэгээ өөр гоё байна. Дэжгүү, дэжгүү. Дэжгүү ч гэсэн амар л юм л да. Миний аккаунтаас л бүр хавь л бүр. За, aura нь 18-аас 8 байна. Stats нь юунд байд юм бол Sword-нд байд юм байна. За, Perm шалгая. Rocket байна. Rocket-аас дэш юм байна уу? Rocket-аас дэш юм байна уу? Байна уу? Байна уу? Байна уу? Байна уу? Будаа алга. Portal нь байдгүй юм байна. Тэгээд ийм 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 ийм. За, Leopard Kitsune Dragon. За, зэм байхгүй маань, Rocket-аас дэш юм байхгүй маань. Тэгээд title шалгая идлээ нэрээ. Бас title шалгахаа мартаад лээ. За, энэ баг ихэнх race V2 юм байна. Оо, Dragon Race тийм ээ. Dragon чи Draco Race. Draco Race V3. Draco Race V4 байхгүй. V3-тай юм байна. Гэтэ юм байна. 182-оос 113. Okay. За, aura шалгая. Aura ски. Бариста. За. Дар aura. Бэн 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 байхгүй бэн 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 бэн. Өөрийнх нь зүүцэн байгаа dragon юм байна. Би зөв улаан haki гэж утсан. Хөө, юм уу? Тийм бэ. Тэтэл жимээс дарах гэж үзье. Болох нь уу? Мой. Оо. Okay. Ой, найзууд юм шиг шүү дээ. Одоко такси гинэ. Хүргээдэг гинэ. Тики рүү. За, нэг хөргөж өгчт юм уу? Энэ биш ээ. Энэ. Тики тики. Энэ. Оо, нөгөөд нь ирсэнгүй шүү дээ. Мэдхгүй, би энэ портал мартал мэдэхгүй шүү, нэг юм мэдэхгүй. Бра, Малин болгоно. Ээ, за за, sorry. Би мэдээгүй шүү дээ. Зүгээр л. За, мэн шичи. Йой, били били. За, тэгээд шууд дараагийн ак. За, дараагийн аккаунт ороод ирсэн маань ийм гоё. Ерөнхий боловсролын сургуулийн хувцастай. Дина хүүд мөдтэй гоё. PvP хийдэг гарах шиг байна да. Энэ 22 сая 51 мянган frag. What the. Тэгээд Fighting Style God юм уу, 600 мастай. Ice. Энэ яг combo юу гэдэг юм бэ л да, тий. PvP гэдэг юм шиг байна да. Угаас хараас. Тийм, Gravity Blade тийсэн. Яга гоё шүү дээ. Би бол PvP гэдэг юм аа. Skull Guitar. За, Awake юм байна бүр. Би яг PvP хийдэг байсан юм аа өмнө нь. Одоо л муулт болсон. Блок сүртэн дэм байна. За, CDK байна. За, эхлээд stats-ыг харах уу? За, ээж та яач юу? За, шууд item үзье өдөр. За, CDK 600, Dark Blade-тэй гэсэн. За, Dark Blade-ээс өөр Game Pass байхгүй гэсэн. Тэгээ Dark Blade 600 mastery. Okay. Вау. Dark Blade ашиглаж үзээгүй л юм байна. Би ч нэрээ ядуу юм аа. За, 600 мас, 600, 600, 600. Йоо, бүгд 600 гэж бодлоо ш. Йоо. Яриа үгүй юм байна. 600, 600, ийм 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 500, 600. За, ихэн 600 юм байна ер нь бол. Shark Anchor 600. Тийм. Dragon Storm энэ гоё юм шиг лээ. За, Holiday Clock. Blockтэй. Бас гоё. Doji belt бас хар belt тэй юм байна. Та нар ч амар амар юм би. Би бүр max хүрээгүй явж байгаа чи. Leopard storage нь бол нэг юм байна. Leopard, Spirit, Control, Gas, Shadow, Dog, Mammoth, Gravity. Gravity update-с гарч юм шиг л шүү дээ. За, тэгээд юм байна. Тэгээд Dark Fragment 7-тай юм байна. Тэгээд Dragon Egg 4000 bounty. Okay. Aura нь 15-аас 18. Одоо өөр улааныг зүүцсэн байгаа юм шиг байна. Зүүцсэн байгаа юм шиг чинь гэж зүүцсэн л байсан л та. За, aura г нь харъя. Байгаа, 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 байгаа. Байгаа, байгаа. Бэн, бэн. Бэн, бэн. Байхгүй. Бэн. Бэн, бэн. Бэн, бэн. За, зэ, хитэн л байхгүй юм. За, одоо хэдлийн нэг title шалгая, доошоо орч. Орооч. Үе. Үе, орооч. Йой. Тэгээд title шалгая. Title, title. За, баг Бүхрээс V 2, Бүхрээс V 3. За, Dracor Ace V3, V4 биш юм байна. Бусдууд нь бүгд V4 юм байна. Dracor Ace л ганцаараа байгаа юм байна. За, тэгээд дээшээ гаръя. Оо. За, одоо нэг PvP-г үзчихдэг юм билүү. Гацаад ээ шүү. За, нэг fruit аръя. Fruit, fruit, fruit. Мо минут нугас өрөхгүйсэн дөө. За, нэг PvP-г үзэх үү. За, лайч. Гайч. За, ямар ч юм бэ. За, тэр яг хав Perm fruit нэр шалгах марцсан байна. Rocket Spin Blade оо бас байгаа маань. За, энэс дэшээ байна уу? Одоо тэгээд буддаа алга. Өнөр ice нь гэж магадгүй. Би сая ice-ийг хараагүй гүйлгчлээ. Ice байж магадгүй. Байхгүй манай, байхгүй манай угаасаа. За, буддаагаас дэшээ байхгүй. Portal байхгүй байна. Тэгээд өөр өөр Mammoth үг байхгүй. Control, gas, spirit, за, тэр байхгүй манай, байхгүй манай. За за за, game pass зөхөсөө байхгүй гэсэн. За, энэ PvP ижлээ л гэж бодлоо. Тэгэхгүй аяг бол нэг bounty-г нь гаргаад бас нэр. Тиймээс bounty-наас их байж магадгүй. За, нэг bounty-г хараат. За, тийм, 4 сая, 4 4.2 миллион. Тэгээд би ер нь бол PvP юу л яах вэ гэж зөвхөн нэг босс төр турч үзье гэж бодсон юм. Ингэж дараад C Z God юм X аюу лээ. Мэдгүй. Ямар ч уул нь ингээд хүчтэй шүү дээ хүмүүс бас. Уул нь damage нэх байвал хүмүүс шууд хүчтэй шүү дээ. Уул нь би ч бас хөрх PvP дчихдээ бас. Бүр тийм мууч биш, сайн ч биш, гайгүй хийчихдээ шүү дээ. Оо, анаач. Мой. Мэ. Юу амар мэрэг онлоо шүү. За, тэгээд дараагийн аккаунт. За, дараагийн аккаунт руу орж ирсэн байна. Нэг хөөрхөн жижигхэн тагжиг. Энэ өнө манай тусалсан гаш тэ надаа надад тусалсан. Нэг lucky guy чинь манай бичлэгэнд орсон. Одоо ийм хөөрхөн Luffy-гийн аватартай. Уул нь жижигхэн харагдаж байгаа юм уу, яагаад байгаа мэддэхгүй мөртлөө амар том байгаад байгаа юм. Уул нь ийм жижигхэн л үйдэж ш. Тэгсэн чинь амар том. За, мэдхгүй юм чи, хөөрхөн аватартай Shark Race-тэй юм байна. Тэгээд Fighting Style-ын God юм байна. За, тэгээд эзэн fruit нь low. Надад туслаад идсэн хгүй юу? Тээг бол өөрөө light-тай байсан. За. Тэгээ True Triple Katana-тай юм байна. 600 мас. Буун 300 мас. За, тэгээд энэ бол V3, V4 байхгүй. За, ийм байна. За, Haki color нь rainbow юм байна. Миний авсан. За, тэгээд өөр өөр юу хардаг лээ? Оо, Instinct нь V2 юм шүү дээ. Вау. Instinct нь V2 гэхээр бас л гоё шүү дээ. За, эдгээр шууд item бас шалгая. 600, 600, 300. За, эдгээрс нэг юм биш үү? Энэ нөгөө сайжруулсан зэлэн дээр байна. Энэ CDK байхгүй шүү дээ. Cursed Dual Katana. Cursed Dual Katana одоо хүртэл аваагүй юм шиг байна. Skull Guitar. За, буунууд бол иймэрхүү байна. За, accessory mythic байхгүй. За, тэгээ өөр юу байна? Өөр, өөр, өөр. Leopard. What the 5 control, 5 storage дээ. Тэгсэн 5 control. What the fuck. Ямар амар юм бэ энэ бүр. За, тэгээд өөр юу байна? 24 бөөнтэй. За, тэгээд 18-аас 11 юм байна. Haki color нь. Тэгээд title шалгая. Title, title, title. Title нь за, нэг хитэн race V2. Нэг 3 race V3. За, тэгээд V4 байхгүй. Тэгэл нэг ийм л байна. За, тэгээд шууд оо, гацаа гацсан, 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 гацсан. Гацчлоо. Йой. За. Хари. Бага бан бэн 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 бэн, байхгүй, байхгүй, бэн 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 бэн, байхгүй. За, ийм л байна да. Йоо, гацаад шүү. Хэцүү байна. Gemstar ихээр мөнгө нь байхгүй маань. Stats нь Blox Fruit-ндээ. За, эдгээр шууд Pair Fruit зөөжтэй Game Pass байгаа болов уу лээ. За, Game Pass шалгая. 2x drop байхгүй юм байна. За, тэгээд 2x money байгаа юм байна. Fast boat байхгүй. 2x mastery байхгүйсэн. Dark Blade байхгүй. Fruit Notifier байхгүй. За, тийм байна. За, Perm Fruit, Perm, Perm, Perm. Rocket Spin. Тэгээд Blade. Тэгээд дэше байна, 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 байна. Яваад, яваад, яваад. Flame, Falcon, Ice, Sand, Dark, Diamond, Light, Rubber, Barrier, Ghost, Magma зайтай байхгүй нүү. А, нэр будтай байгаа. Өөрөө бичлэг дээр перэн будтай байсан. За, тэгээд өөр тэр байхгүй. Эднэр байхгүй, эднэр байхгүй. За, Yeti гэцнээ Dragon байхгүй. Эднэр байхгүй. Будтаагаас дэш ер нь бол байхгүй мэн. Тэгээд нэг юм байна. За, энэ хүн тэгээд аватар орж хараарай гэсэн. Йоо, what the. Тэр юу вэ бүр? Тэгснэ энэ бүр зүгээр зүгээр те ийм олон юм гэдэг те бүр. Тэгснэ энэ Monkey D. Luffy гэснэ том уйлбар. Тэгснэ Kill гэснэ. What? Тэгснэ Rengoku. Тэгснэ Эн Enmo Boy, Sigma. Sigma. Gojo, Gojo. Gojo хэчүү. Угаасаа ингэж энэ гаццсан байна уу? Болох чинь гэсэн чинь гацчлаа. Юу, энэ гацалдаг байлаасаа нэрээ. Юу ч. Зэн Гожог юм бэлээ. Оо. Нэр нь яг юу вэ те? Энэ нэр нь яг одоо Baby Shark, Oponoни, Last Christmas, захирал, нүл юу гэж юм бол цагаан л гэж шиг байна. За, тэгээд энэ нүрээ бичлэг манд дуслаа. Тэгээд үзсэн хүмүүстээ баярлалаа. Тэгээд bye.